Монгол шиг газар зүүн байршил нь өвөрмөц баг хүн амтай улс оронд хүн ардын талцаж хагаралдаг шиг аюул гэж байхгүй. Гэтэл улсын хурлын гишүүн Баттулга төмөр замын царгийг эсэргүүцэж өөрийнхөө үзэл бодолд хит их тулширсан за ингээд 100 чухал сэдв захиалгад нэвтрүүлэг хийлгүүлсэн. За энэ нь иргэдэг хөгшин залуугаар нь хит их талцаж хуваагдах байдалд орулж байгаа. Тиймээс ерөнхийлөгч түүнийг өрөөндөө хүлээвч үндэсний эв нэгдэл тусгаар тогтнолоор улс төр хийж болохгүйг анхаарууллаа. Тэгээ монголчууд өөр хоорондоо хагаралдаад монголчууд зодолдоод эхлүүл одоо хэн очиж салах вэ? Эрхэм гишүүд очиж салах уу түүнийг? Тэгэхээр энэ дээр бол бодолтой хандах ёстой гэсэн ийм байр суурьтай байна. А жирийн иргэд бол асуудлыг ярьж тал талаас нь ярьж байж болно. А улс төрийн албан тушаалт нь тэр тусмаа улсын хурлын гишүү. Улсын хурлын гишүүн гэдэг бол төрийн албан хаагч түүн дээр улс төрийн өндөр албан тушаалтан гэж явдаг шүү дээ. Тэгээ их хурлын гишүүн хүмүүс бол ямар ч асуудлыг санаачлаад их хурлаар хэрэгцүүлэх шийдвэрлэх хэрэгтэй. Энэ ажлыг хийх хэрэгтэй шүү дээ. Энэ ажил дээр л онцгой анхаарах ёстой л гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр хамт ажиллаж байгаа хүмүүсээ харийн гар хөл гэж ингэж хэлэх одоо хэнд ч юм ирэх байхгүй. Энэ бол өөрөө ч одоо тэгэл хилээд эхлүүл яах. Тэгэхээр ийм ирэхгүй л гэж ингэж хэлж байгаа. Би өвдө тэр нэвтрүүлгийг үзсэн үзээд гайхсан. Ер нь хэний бодлогыг хэнд ярьж өгöd байгаа юм бэ? Хэний төлөвлөгөөг хэнд сануулад байгаа юм? Хэний сурталчилгааг хэний өмнөөс хийгээд байгаа юм бэ гэдэг дээр бол би гайхсан. Лавл улс үндэсээ хооронд нь хагаралдуулах ийм бодлого бол Монголын төрийн бодлого биш. Хөршөө муулах бол манай улсын бодлого биш. Хий бүтээй. Монгол улс хөгжинэ гэж бодож байгаа тэр хүмүүсийг мохох явдал бол бидний бодлого биш шүү дээ. Улс үндэснээ төлөөлж үндэсний аюулгүй байдал эв нэгдлийн талаар ярих хүн бол Монгол улсын ерөнхийлөгч байдгаа. Гэтэл улсын хурлын гишүүн нь бүрэн эрхээ хэтрүүлэн хит явцсан ирэх ашиг төтлөгдөж байгаа нь зүуд нийцэхгүйг ерөнхийлөгч хэлж байсан юм а. Ер нь бол хөршөө муу хэлдэг сайн хуршийн бодлого гэж байдаггүй. Өнгөрсөн хугацаанд Баттулга гишүүнд улс орныхоо хөгжлийн төлөө бодтой ажил хийх боломж олон байсан. Үйлдвэр хөдөө аж ахуйн сайдаар ажиллахтаа хүртэл сайн шандын аж үйлдвэрийн паркын ажлыг урагшлуулах үр хүлээсэн ч хуруугаач хөдөлгөөгүй гэдгийг ерөнхийлөгч шүүмжилсэн юм а. Энэ асуудлыг өөрөө хариуцаад ажиллаж исэн сайд 2008 онд Заа Баттулга зам тээврийн сайд боллоо. За энэ дээр ийм ийм ажил хийн шүү. Би өөр одоо өрөөндөө уулзаад хэлж исэн да. За энэ дээр хүр зөрч чадах хүн бүхний навичал дээр одоо 70 гин бариулал ингээл зүгээр хувааж өгөөл 50 50 км